Монгол Ардын намын дэргэдэх Голтай аймгийн харьяа нийгмийн ардчлал Монголын залуучдын холбооны түүхт 15 жилийн өмнө тэмдэглэхээр хуран цугласан нийт зочид төлөөлөгчдөө Улаанбаатар хотод амьдарч буй Голтай аймгийн харьяа 4000 орчим оюутнууд хэдэн мянгаар тоологдох залуучуудынхаа нэрийн өмнөөс энхүү мэдчилгээ хүргэж өгдөө да миний би таатай байна. Ингээд түүхт 15 жилийн өмнө тэмдэглэхээр хуран цугласан нийт зочид төлөөлөгчд залуучууд та бүхэндээ энэхүү өдрийн арга хэмжээнд нь миний бие болон нийт залуучуудынхаа өмнөөс амжилт хүсье. Миний нутгийн хөгжил дэвшил үрд Мандан Баатар хотгоо.